сайн жаргал ахлагчтай нэгдүгээр ээлж яам тол юм аа. Гурван том компани маань 20 жилийн энэ бэлэг цаадад болж байна. Ингээд компанийхаа захирал тавгсраахтаа бол түүний гэр бүл өрөө хөт ажилтнууд нь ад жаргал эрүүлэнхий гэсэн яа. Нийт ажилчтаа бол түүний гэр бүл өрөө хөтөд нь 20 жилийн ойн баярын мэндийг хүргээд ад жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ёо. Магнанда шарагын адилсан байж маргад эрдний хөрсний хүндтэй мандан гих төмнийхэн төлөө махран зүтгэх уурхаж хэлээ. Ураа даачтаа.